хийж амжаагүйсэн хуулиудаа бас урд нь дөрвөн оруулж ирж шийдвэрлэн бас зөвхөстэй баха. Хууль зүйн яам дээр эрүүгийн хин шийдвэрлэх, хууль сахиулах үйл ажиллагаа, тас нэргийл гарамжийг авах гэд 3 процессын хувьд бол бэлэн болоод хуулийн бусад байгууллагуудаас санал авахар явагдаад санал нь 12 сарын 1-нд ирээд одоо дахиад суугаад нэгцлэх тийм хугацаа байгаа бах. Тэгээ энэ намрын чуулганд дамжуулаад хууль зүйн яамны зүгээс өргөн барьчих бол сайн байна. Бас хууль шийдвэрийн асуудал байгаа гэмтэргийн хууль болон зөрчлийн хууль улсын хурлд аль эрт өргөн баригдчихсан хилцгэсгийн шийдвэрлэгчсэн одоо ажлын хэсэг байгуулагдаад улсын хурлын ажил болоо явж байгаа учраас тэр хуулиудаа бас эртгэн шиг шийдэх ёстой байх. Үнэхээр хугацаа хэтрүүлж цагдаа хорьж байгаа ингээд тодорхой нөхцлүүдийг ингээ харахаар манах төрийн байгууллага тэр дундаа хуулийн заасан үндслээр хөдлөх гэдэг энэ зарчмаас жоохон явчаад байна. Тухайлбал цагдаа хоригдж байгаа хүнийг шүүхтэр хідэн сараар хорих нь хуулиар заагдаагүй байна гэд шүүхийн шатанд үргэлжлүүлээд цагдаа ороод шүүх хурлаа хойшлох гэх мэт нэлээд удаад ирэхэд тэр хугацаанд бол зүгээр цагдаа өрөдөл байж байгаа юм билээ. А хуулиар загс хугацаа дууссан. А хуулин дээр болохоор хэрвүрт мөрдөн байцсах үедээ ингэж цагдаа өрнө гэсэн байна. А шүүхийн шатанд бол ямар нэгэн залт алга байна гэх мэт ингээд ийм хуулиас давсан тайлбар юм уу эсвэл янз бүрийн байдлаар хүнийг үргэлжлүүлээд хориод идэм байлээ. Тэгээ яг энэ асуудал дээр нь бол процессын хуулин дээр бол хавсан хаалтууд хийж өгсөн. А нөгөө төр бас инээдтер бас гүшүүд яриад байгаа. Олон улсын конвенц гэдэг энэ баримтчуд нэгдчихэд байгаа мөртлөө шүүхэд ягаад хэрэглэгдэхгүй юм бэ гэдэг. Үнэхээр эрүүг одоо үйлчилж байгаа эргэн байдсан шийдэх хуулин дээр зөвхөн энэ хуулийг шүүх хэрэглэнэ гэж заасан. Тэгэхээр шүүх эргэн байдсан шийдэх хуулиас гадна хууль барьж хэрэглэх ямарч боломжгүй. Тэгээд одоо эрүүг эрхэм шийдвэрлэх ажлын хуулийн төсөл дээр бол шүүх энэ хуулийг барьж хэрэглэхдээ ийм баримтчуудыг одоо тайлбар хийх болон агуулгыг утгажуулахтаа бол авч хэрэглэнэ гэдэг байлаа дэлгэрүүлээд шүүхийн хэрэглээг ингэ задлаж өгөхгүй болохоор манад бас юм бэрхшээлүүд гараад байгаа маа тэгээд дэмжиж чинь.